Өрн телефоны бүх хэрэглэгч 155 тэг 68 руу мессеж илгээ. Chart Mongolian Awards-ын хилдгийн шилдэгцдийг хамтдаа тодруулцгаая. Мөн үзэгч та 1970 дугаарт холбогдсон саналаа өгөөрэй. Шилдэг хамтлаг, шилдэг дуучин, шилдгийн шилдэг нь хэн байх бол Улаанбаатар хотын болоод хөдөө орнуудын хамгийн шилдэг FM радионууд та бүхэнтэй хамт үндэсний хит шилдэг бүхнийг тодруулах болно. Ирэх үзэгч та зөвхөн саналаа өг. Үндэсний дуу, үндэсний хит, шилдэг хамтлаг, шилдэг дуучин, шилдэг бүхнийг тодруулах сай Chartsig эмээн. Тун удахгүй юм.